За. Хувь санаачлагчаас асуухаас өмнө би зөвхөн нэг хоёр зүйлийг хэлье гэж бодчих. Энэ нэгдүгээр өнөөдөр хүчин төгөлдөр үйлчилж байгаа Монгол Улсын төрийн албаны тухай хууль, нийтийн албанд нийтийн болон хувийн ашигласан тохиолдлоос үрдсэн зэргийлэх тухай хууль, захиргааны ерөнхий хууль гэд хэд хэдэн хуулиудтай давхарцсан ийм зохицуулалттай ийм хуулийн төсөл түүний үйлс баримтлалыг өнөөдөр хувь санаачлагч танилцуулж байна гэдэг үгээр би үгээр эхлэе гэж бодож байгаа. Ер нь бол Аристотлийн үеэс ёс зүй гэдэг ойлголт нийгэм улс төрийн хэллэгт нэвтэрсэн гэж одоо сурах хүчит байдаг. Хожим нь энэ этика гэдэг үгнээс, этос гэдэг үгнээс, грекээр энэ үгнээс мораль гэдэг өөрөө үг өөрөө одоо гарч ирсэн. За хожим нь энэ ёс зүйн хэм хэмжээнүүд маань өөрөө тухайн ажил мэргэжлийнхээ ёс зүйн дүрм, ажил мэргэжлийнхээ онцлогоо шалтгаалсан ёс зүйн дүрмээр зохицуулагдж ирсэн ийм харилцааг өнөөдөр би хуульчлах одоо хацаагуу тулаад байгаа шаардлага юу вэ гэдгийг би нэгдүгээрт асууя. Хоёрдугаарт өнөөдөр бид нар 400 сая төгрөг өгч байгаа төрийн албаачийнхаа төрийн албаны хуулиар төр үлээсэн ажиллах нөхцөл баталгаагаар хангаж чадах хангах үүргээ биелүүлэх байгаа энэ цаг үедээ ийм давхарцсан зохицуулалтыг оруулж ирэх шаардлагууд юу байгаа юм бэ гэдгийг бас дахиад асууя. Өнөөдөр төрийн албанд ажиллаж байгаа төрүн сая эдр утгшүүн сумын засаг даргын таван газрын албан хаагчдын тухай ярьж илээ. Өнөөдөр хороодод ТЗ 3-аар ажиллах ийм албан тушаалт олдгоо болсон. Мөн л адилхан цалин 400 сая төгрөг. Шүн өдөргүү хорооны нийгмийн ажилтны зохион байгуулагч нар төрийн анхан шатны үйлчилгээг иргэдэд үзүүлэх ийм одоо чиг үүргээ хэрэгжүүлэх хэрэгжүүлж ажиллаж байгаа. Харамсалтай нь өнөөдөр 400 сая төгрөний ийм цалинтай л байна. Бид нар өнөөдөр эдийн засгаа яаж хурдан тэлж төрийн албаачдынхаа ажиллах нөхцөл баталгаа цалин хангамжийг нэмэгдүүлэх вэ гэдэг нэг одоо тийм суур зарчим руу эхэлж явж ийж дараагийн ээлжинд энэ 50 дахь шаардлага шалгуураа илүү өндөрсгүүл яасан бэ гэсэн ийм үг хэлий. Тэгээ би хоёр асуултанд хариулт авъя. Би өнөөдөр бас хууль зүйн дотоод дарганы сайдын үед хууль зүйн бодлого, хуулийн хийдэл давхардлыг бид нэр хайлуулах гаргахгүй байх энэ чиг үүргээ илүү их бас харж ажиллах ёстой. Дээр нь өнөөдөр энэ хуулийн төслийг ингээд товчхон харахтуул ихэвчлэн одоо тийм тунхаглсан декларативны хэм хэмжээ илүү их агуулсан. А энэ хуулинд тавигдсан шаардлага нь өөрөө хэрэгжээгүй тохиолдолд түүнд хүлээлэх хариуцлага нөгөө талдаа бусад хуультай хууль хоорондын уялдааг хангах чиглэлээр хийгдсэн ажлууд нь би дутуу дулмг байна гэсэн ийм зүйлийг бас давхар хэлье. За, хэрэг болох уу? За, Бадманы муугийн Батлагт нэг шин хууль санаачлагч яз зүү сахилгын хариуцлагын байнгын оронд дарах. За, дараа нь санал хураалт та. За. Нэмэтэр гүшүүний суултанд хариултыя. За, засгийн газраас бид нар хуулийн дагуу санал авахаар хөргүүлсэн. Засгийн газраас санал ирүүлсэн. Хэд хэдэн асуудлаар занхаарах татгалцсан ийм санал бол ирсэн байгаа. Тэгээд засгийн газраас ирүүлсэн сандыг бид нар авч үзээд зарим нь одоо сандыг авсан, өөрчилсөн ийм зүйл байгаа. За, энэ хэлцэх асуудлын шийдчих юм бол хэлцүүлгийн явцад таны хэлж байгаа давхардал хийдэлтэй холбоотой энэ асуудлуудыг нь авч үзэх юм болцоо байгаа гэж ингэж бодож байгаа. А гэхдээ бол ерөнхийдөө өнөөдөр нийтлэгээр төрийн албан хаагчдын ёс зүйтэй холбоотой асуудал тулгамж байгаа асуудал өнөөгөө л юм байгаа. Ялангуяа одоо дараалах бүрэлдэхүүнтэй холбоотой улс төрийн өндөр албан тушаалтнуудаа аюулгалтай холбоотой ийм асуудлууд бол байгаа юу гэвэл байгаа. Бид нар энэ 30 жилийн хугацаанд эдийн засаг, нэмэх нь эдийн засаг, дахиад эдийн засаг гэж явсаар угаад тэгээ эцсийн дүндээ улс орны хөгжил ямархуу төвчөнд байгаа вэ? Ард иргэдийн амьдрал байдал ямар байгаа вэ? Тэр дундаа
төрийн үйлчилгээг иргэдэд чанартай тагш хүртээмжилттэй хүргэх энэ ажил маань ямар төвшөнд байгаа вэ гэдэг бол эцсийн дүндээ ямар нэгэн одоо нөлөөгөөр улс төрийн намын хүний нөөцийн за бүр одоо хуулиас гадуур улс төрийн өндөр албан тушаалтнуудын нөлөөгөөр тамилж байгаа тамиллогоонуудтай төрийн албыг төрлийн алба болгож ирсэн энэ даргал хөрөлт хүний ёс зүйтэй холбоотой асуудал дээр л бид нар тулаад байгаа. Хүний хөгжлийн тухайн асуудлыг бол 30 жилийн хугацаанд хайцсан үндсэн ойлондоо хүмүүнлэг иргэний ардчлал нийгмийг цөслөн байгуулна гэдэг тун хөглөсөн. Хүмүүнлэгийн тухайн асуудлыг бол бүр яриахаа байсан. Хүний зүрх сэтгэлийн боловсролын тухайн асуудал бол та бүр хаягдсан гэж болно. Тийм учраас үндсэн ойлын одоо энэ том суурь зарчмыг хэрэгжүүлэхэд бол бүх шатанд ажиллаж байгаа төрийн алба ялангуяа энэ өндөр дээд түвшинд ажиллаж байгаа хүмүүсээс эхлээд үлгэр манлайд үзүүлж ажиллах ийм шаардлага байгаа маа. Тийм учраас энийг зөвхөн хууль санаачлаг зөвхөн эдийн гишүүдийн санаачилсан хуулийн төсөл гэхээсээ илүү дөрвөн улсын хурлын дарга хэлсэн 2018 оноос хойш эрдэмтэд судлаачид төрийн албаны зөвлөл энэ холбогдох байгууллагын санал иргэдийн санал за мөн одоо зөвлөлдөх энэ санал асуулга хэлцүүлгийн үеэр гаргасан санал төвчлэн одоо хуулийн үндсэл шаардлагууд урт хугацааны хөгжлийн баримт бичиг засгийн газрын мөрийн хөтөлбөр за үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг 2019 онд хийсэн энэ өөрчлөлтийн одоо үзэл санаа энэ бүх юмнууд хууль зүйн үндэсэл нь болж байгаа гэдгийг хэлъя баярлалаа. За гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа.